Сайн байцгаана уу? Нологчууддаа хайр түгээе мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид төрсөн өдрийн баяран тохиож байгаа хайртай ээж Зүкарда хэмээн хаяглаж үр хүүхдүүдийн зүгээс илгээсэн мэндчилгээг уламжлахаар хүрэлцэн ирээд байна. Хамтдаа дотогш орж энэрэл хайрын дээд нь болсон ижий бурхандаа илгээсэн үр хүүхдүүдийнх нь хүндэтгэл хайрыг хамгийн гоёор дамжуулж өгцгээе. Амаас Мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бээлжид гэнтийн бэлгээ уламжлахаар энэ цаг мөчид бид шинэхэн зочингоо зорин хүрэлцэн ирээд байна. Зүгээр эгчид энэ өдрийн мэнд хүргье. Оо, баярлалаа. За, миний эгч ээ, өнөөдөр таны хувьд маш гоё өдөр тохиож байгаа байхаа гэж бодож байна. Хорвоод мэндэлсэн хосгүй баяр төрсөн өдрийн мэнд хүргье. Оо, баярлалаа та бүхэндээ. За. За, тэгээд та минь хэрвээ үздэг бол дүү нэгийн мэндчилгээ хүргэдэг ажил хийдэг. Налаагчудаа хайр түгээе гээд гэнтийн бэлгийг барихаар гэнэт хүрээд ирсэн шүү. Йоо, ёстой их баярлж байна. Баярлалаа. Тэгэхээр ач охиных нь бас төрсөн өдөр гэж энэ хүүгээндээ ирчихсэн байна. Ер нь энэ бэлэг хэнээс юм болоо танд нэг таамаглаж байгаа. За, хүүхдүүдээсээ л татаад. Миний эгч чи хэдэн хүүхэд? Би хоёр хүү, нэг охинтой. Тэгээд аль нэгнээс л болдог байх та одоо гэж бодож байгаа. Тий. За, тэгээд дүүгийнх нь гарт энэ олон бэлгийг эхлээд танд өгөхөөс өмнө нэг даалгавар өгсөн. Ээжийг минь хамгийн гоёор баярлуулад бас бидний хэлэхийг хүссэн үгсийг дамжуулж өгөөрэй Мөлдөр гэж захисан учраас эхлээд охин нь танд зориулсан их гоё мэндчилгээг нь уншиж өгнө. Түүнийг нь маш сайн сонсоорой гэж хүсэж байна. Бала жүрек тербетеді дананы, бала жүрек тебірентеді ананы. Туғаннан құлыным деп аймалаған өзіңдей қамқор ана қайда бізге? Аяулы менің ардақты анашым, ақ бесігімді тербеткен алтын біздің құрсағымыз. Өмір есігін ашқан төл мерекеңіз құтты болсын, мамау. Біз сізді жақсы көреміз ғой. Ананың қадірін айтайық, балаға деген ықыласын санаға салып байқайық. Туғаныңда қуанған тар құрсағын жібіткен, таңдайыма ақ сүттің нәрін беріп, бұл өмірдің әлемнің жарығын сыйлаған асыл ана, туған күніңіз құтты болсын деп балалардың атынан ұл, қыз, келін, күйеу бала, кішкентай немере жиендердің атынан апасының туған күні құтты болсын. Келіндер көріп отыр. Дәл қазір көңіл күйіңіз қалай? Балаларға айтарыңыз бар ма? Сэтгэлээсээ хуваалцъя. Аха. За. Тэр үгүй сэтгэл хөөрөөд баярлалаа жоохон. За, өнөөдөр миний төрсөн өдрийг угтаж баярлуулж байгаа ахан дүүс, үр хүүхэддээ баярлалаа. Ижил улам цаашдаа үр хүүхдүүд маань сайн сайхан байгаасай. Үр хүүхдүүдтэй аз жаргалтай амьдрахыг л хүсье. Бүгдэд нь сайн сайхан хүсье. Баярлалаа ээжээ. Өөр юм те тулгамдаад. Тэгэлгүй яг. Тэгэхээр үр хүүхэд нь л сайн явбал ээж хүн цэцэглээд л дэлгэрээд л баярлаад л байдаг чамтай шүү дээ. Тэгээд үрсэн таныхаа ачийг хариулах юм гэсэн миний эгч ээ. Тулгын гурван чулуу шиг сайхан охид хөвгүүд төрүүлсэн одоо ачийг тань хариулах уул шиг том бодлын дараатай явдаг юм гэсэн шүү. Үр хүүхдүүдийн буянд сайхан баярлаж урт наслаарай миний эгч ээ. Аа, баярлалаа. Та бүхэндээ бас сайн сайхныг хүсье. Баярлалаа ээжээ. За, баярлалаа.